Улсын хурлд суудалтаа шин намыг зарлаж байна. Улсын хурлын гишүүн Бацаандын гишүүн бит хоёр нөөдөр нам бус гишүүдийн хувьд шинээр нам байгуулж, шин ардчилсан намыг байгуулж, шин хөгжлийн төлөө намыг байгуулж, шин Монголын төлөө энэ намыг байгуулж өнөөдөр одоо ард түмэн олон сонгогчид ардчиллын төлөө гэсэн сэтгэл зүрх нь зөвхөн нэг нам нэг удирдлагад боогдож хавчигдж явахыг хүсэхгүй байгаа. Монголын төлөө цогцлог зүрхтэй хэн болгонд нээлттэй ийм намыг өнөөдөр зарлж байна. Энэ намд бол өнөөдөр хэн дуртай Монголын төлөө гэсэн Монголын төлөө үнэхээр юу ч хийж бүтээх чадвартай шударгасны төлөө амьд залуусдах чадвартай хэн болгон эдэнтэй нэгдхийг урьж байна. Бид бол өнөөдөр хэсэгт Монголын хөгжлийн төлөө хамгийн тодорхой зөв бодлогуудыг хэрэгжүүлэх болгоно. Манай энэ намын бол гол зорилго ард түмэн баярынхаа эзэн байх болно. Ард түмэн газрынхаа эзэн байх болно. Ард түмэн төрийн эрх мэдлийн эзэн байх болно. Хамгийн гол нь Монголын ард түмэн ирээдүйнхээ эзэн байж, ирээдүйдээ итгэлтэй байх ийм шин цаг үеийн нам, шин Монголын нам, Монголын залуу үе, ахмад эмгтээчүүд, эрэгтэйчүүд хүн бүрийг бол нээлттэй багтаасан эрх чөлөөтэй Монгол хүний ийм нам байх болно гэдгийг та бүхэнтэй хэлье.